За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. За бүх дэлхийд даяараа бүх улс орны засгийн газар бүсээ чангалж энэ төсвөө одоо хэмжиж байгаа гэдгийг бол бид нар бүгдээрээ мэдж байгаа. Тэгээ ийм хүнд хүнд хэцүү үед бид нар төсвийн тодтголыг хилэлцэж байна. А гэхдээ би нэг хоёр зүйлийг одоо заавал хэлэх шаардлагатай байна. 2016-аас 20 оны засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт бүх одоо аймаг орон нутгийг нийслэл хоттой холбоно гэсэн зорилт тавьсан. Дөнгөж сая одоо үг хэлсэн зам тээврийн сайдаар ажиллаж байсан их хамглан гишүүн хэлж байна. Энэ ажил бол бүрэн биелсэн гэж. Тэгээд нутгийн зам хөтөлбөрийн дагуу одоо аймаг орон нутгууд хоорондоо автсамаар холбогдох тухай сая ярьлаа. А гэтэл Завхан аймгийн одоо хувьд ганцаархнаа. Өнөөдөр нийслэл хоттой холбогдож чадаагүй цорын ганц аймаг байж байгаа. Энэ Загстан давааны 67 км замыг барих гэж үе үеийн засгийн газар хит хитэн компаниуд оролдож одоо ажиллаж байсан боловч ямар нэгэн шалтгаанаар энэ ажлыг хийгээгүй дутуу орхисон байдаг. Ингээ 2018 онд бүгд найрамдах цэд ард улс Монгол улсын засгийн газрын хоорондын гэрээгээр Хятадын Эгзим банкны одоо хөрөнгөөр 18.9 сая долларын энэ зам тавигдчихж байгаа. А гэхдээ төсвийн тодтгол хилцэж байгаа энэ үед энэ Загстан даваан зам дээр асуудал гарсан. Ямар асуудал гарсан бэ гэхэлэр 6.2 тэрбум төгрөгийн нэмэлт санхүүжилт шаардлагатай болсон. За энэ яг юунаас болж одоо ингэ шаардлагатай байгаа юм бэ гэдгийг газар дээр нь салбарын дэд сайдтай нь очиж ажиллаж үзсэн. А тэгэхээр Загстан даваан зам бол одоо Монгол улсад хамгийн одоо хэцүү гурван давааны зам гэгддэг. Тийм ч учраас одоо 10 жил ингэж дуншиж байгаа юм зам байж байгаа. За энэ зам одоо хийгдэж явах явцад чулуун 4 км баг үргэлжилж байгаа юм чулуун уулыг бутлах ийм ажил явагдаж байна. Нэмэлтээр гарч ирсэн. За урд ажил гүйцэтгэсэн компаниудын орхиод явсан 40 том карьер, 38 том овоодлого байна. Энийг заавал зайлуулж ийж улсын комиссийн замыг хүлээж авна. Дээрээс нь трасс чиглэл өөрчлөснөөс болоод цэвдэгтэй өрснөөс ус гойж байгаа ийм асуудлууд гарч ирж байна. За ингээд энэ одоо 6.2 тэрбум төгрөг шаардлагатай гэдгийг зам тээврийн хөгжлийн төв нь бас ингээд одоо дүгнээд бодитоо гэдгийг бол гаргацсан байна. Зам тээврийн яамнаас энийг төсвийн тодтголд оруулж ирсэн боловч одоо нилээ одоо эрсдэлтэй ингээд суугдахгүй байх гэсэн одоо ийм яриатай байж байгаа. Тийм учраас энэ одоо замыг одоо гүйцэтгэж чадахгүй бол өнөөдрийг хийсэн хөрөнгө дахиад 1 жил зарцаад одоо ямар ч үр ашиггүй болох учраас энэ 12 жил үргэлжлүүлж байгаа энэ замын ажлыг одоо дуусгахад эсвэл одоо энэ төсвийн тодтгол 6.2 тэрбум төгрөгийг тавьж өгөөч. Эсвэл одоо Exim банктай одоо засгийн газар уулзаж ярилцаж энэ одоо нэмэлт төсвийг энэ банкнаас гаргаж өгч энэ асуудлыг шийдэж өгөөч ээ. Тэгээ энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр бүрэн биелэхэд одоо энэ Завхан аймгийн ард түмнийг одоо олон жил хүлээсэн энэ замтай болгоход та бүхэн манаас шийдвэрөөр гаргаж өгөөч ээ гэж хүсэж байна. За хоёрдугаарт нь сая жаргалман гишүүн ярьж энэ хүүхд харах үйлчилгээ. Тэгэд намайг төрийн нарийн бичгийн даргаар ажиллаж хахад 160-аад байгууллага байдгийн 2400 хүүхэд энэ хүүхд харах үйлчилгээнд хамрагддаг. За 6 сарынхан төсөв нь бол нэг 3 тэрбум хавцаа байдаг. Тэгэхээр одоо үлдсэн 4 сард бол нэг 1.2 тэрбум төгрөх үрэхгүй магадгүй 2 тэрбум төгрөгөл шаардлагатай болж байгаа юм шиг байна. Тэгэхээр бас энэ одоо асуудлыг бас шийдэж өгөөч ээ гэж хүсэж байна. За баярлалаа.